Төрийн өмчт компаниудын хувьчлалын гол зорилго бол мэдээж бүтээмж, засаглал, ил тод байдлыг сайжруулах гол зорилго байгаа. Энэ бол ойлгомжтой. За, гэхдээ бид нар өнөөдөр ингээд нэг 35 жилийн дараа, энэ 35 жилийн өнгөрсөн хугацаанд энэ өмч хөвчлөл яг юу болоод өнгөрсөн юм бэ гэдэг дээр бас нэг хэд хэдэн том дээр их анхааралтай хандах ёстой болов уу гэж би ойлгож байгаа. Бид нар өнгөрсөн хугацаанд нэг 2000 гаруй, 2100 орчим төрийн өмчт компани 91 оноос хойш ховчилсан байна. А гэтэл өнөөдөр эргээд одоо нөгөө яг хувийн хвшил суурилсан эдийн засгийг бид нар бий болгож чадсан уу, чадаагүй гэдэг нь өнөөдрийн үр дүнгээр бид нарт харагдаж байгаа. Би та бүхэнд 2 3хан тоо хэлье гэж бодож байна. Өнөөдөр нийт манай төрийн өмчт компаниудын одоо нийт хөрөнгө нь одоо 59 их 80 буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 74% төрсөн байна. За, энэ бол төрийн монопол тогтсон байна гэж ойлгож байна. За, ингээд нийт манай энэ төрийн өмчт компаниудын хийж байгаа борлуулалт бол дотоодын нийт бүтээгдэхүүний 32% төрсөн байна. За, ингээд эргээд энэ компаниудын тавьсан өр нь 22.9 их 80 буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 28% даруй хүрсэн байна. За, энэ юу гэж хэлж яах вэ гэхээр үндсэндээ манай бид нар бол одоо хувийн хвшлийн давмгаалсан зах зээлийн эдийн засаг биш, төрийн өмч, төрийн монопол дагуулсан одоо ийм эдийн засгийг л өнгөрсөн хугацаанд бид нар бий болгосон гэж энэ дүгнэлтийг хийж болох юм байна. За, тэгэхээр яг мэдээж энэ өмчлөл, одоо ховчлол дагаад янз бүрийн хардлага сэрдгүүд их байгаа. Би зүгээр нэг юм дэгсдүүлээд, манайхан одоо тэр Сингапурын Temasek компани дээр 108 удаа очсон юм байна лээ. Норвегийн үндэсний компани баялагын сан дээр одоо бараг 100 гаруй удаа очсон юм байлээ гэдэг би дэгсдүүлээгүй шүү. Дэгсдүүлээгүй. Энэ бол бодиттой тоо би хэлж байгаа. Тийм учраас бид нар маш их судалсан, маш их зөвлөгөө авсан, бид нар маш их сургамж одоо хуримтлуулсан. Өнгөрсөн хугацаанд бид нар тэр 2100 орчим компанийг ховчлохдоо ховчлолын бүх хэлбэрийг бид нар сонгосон. Нээлттэйгээр бид нар ховчилж үзсэн, 100% ховчилж үзсэн, ард иргэдтэй цэнхэр ягаан тасалбар одоо тарааж үзсэн, маш их сургамж авсан. СЭП-ийнх нь компанид нь байгаа СЭП-ийнх нь мөнгөөр компаниг худалдаж авч ирсэн түүхч бас байгаа. Маш их газруудын лицензүүдийн бас худалдаж авч ирсэн ийм түүхч бас өнөөдөр байгаа. Тэгэхээр ганцхан жишээ дурдахад өнөөдөр энэ талбай хажуу талд одоо хуучин хэвлэх үйлдвэрийн газрын үн 20 тэрбум төгрөг хүрч байгаа. А тэгэхэд одоо магадгүй газраасаа хямдхан үнэлэгдсэн компаниудын үнэлгээ бид нар ерөөсөө ярьж болохгүй. Би боловсролын сайд байхдаа энэ нийт төрийн өмчт их дээд сургуулиудын, ерөнхий боловсролын сургуулиудын газрын тоолгыг бас хийж ирсэн. Нийт сургуулиудын 70%-ийн газар нь алдагдсан байсан. Одоо алдагдсан байгаа. Тийм учраас одоо бид нар ингээд ийм газраар нь газрын салгацдаг, сараа залгацдаг. Эсвэл лицензийн тусад нь аваад зарчдаг. Лиценз нь, газар нь, өөрийнх нь эргэлтийн хөрөнгөнд байгаа бэлэн мөнгө нь компаниасаа одоо хэд дахин их байдаг. Ингэж одоо компаниуд авсан юм гашуун сургамж биднэрт байгаа. Тийм учраас энэ одоо алдаа бол би давтагдах ёсгүй гэж ойлгож байгаа. За, эцэст нь хэлэхэд бол бид нар ер нь нэг дэлхийн нийтэд байгаа бизнесийн зарчмаараа тоглох ёстой. Монгол тохирсон тоглоомын дүрэм гэж ерөөсөө байхгүй. Тийм учраас бол дэлхийн нийтэд одоо бизнесийн яг ямар зарчим байдгийг тэр зарчмаар энэ засаглал, үнэлгээ, за, ингээд хөрөнгөний зах зээлээ дэмжсэн ийм одоо бодлого одоо би байх ёстой болов уу гэж ингэж харж байгаа. Ингэж одоо энэ бодлого дээр, энэ зарчим дээр үндэслэн одоо өмч хөвчлүүд байх ёстой. За, өнөөдрийн энэ өмчлөл, одоо ховчлох гэдэг байгаа энэ компаниудыг яг юугийн, алийн, ямар компанийн ямар хэлбэрээр ховчлох гэдэг гэдгийг ард иргэдтэй бид нар илүү дэлгэрэнгүй, ил тод мэдээлэл өгөх ёстой. Өнөөдрийн нэг ийм их хурал дээр 2 3 цагийн одоо нэг нэгнээс нэг нь асууж, нэг нь хариулсан маягтайгаар энэ байдлууд байж болохгүй. Би улсын хурлын гишүүдтэй санал нэг байна. Өнөөдрийн компани компаниар нь ярих ёстой гэдэг бол санал нэг. А тийм учраас энэ ард түмний мэдэх эрхийг одоо олох энэ чиглэл рүү энэ ховчлолд орох гэж байгаа, ховчлох гэж байгаа энэ компаниудын